За, hi guys. Өнөөдрийнхөө бичлэгт ингээд тавтай морил өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ бас нэг өөр янз бүрийн юм хийх болно. Тий. Тэгээ өмнөх бичлэг дээр хэдүүлээ mob farm-а бариад дууссан байгаа. Гэснээс нь манай mob farm ажиллаж байна. Ажиллаж бай. Тэгэхдээ яагаад төрөхгүй байна? Энэ ардаа одоо ингэн заяа. Энэ mob farm-ийн ингээд төрөх хугацааг нь багасгаж болно. Одоо энэ delay ингээд 800 гэж юм заяа. Тэгээд max ингээд одоо дөрвөөр төрнө гэж юм. Spawn range гэж юм. Эднэрийг би ингээ багасгаж болдог. Одоо тэрэн дээр нь жишээ нь item гэвэл энэ хэрэг болно. Энэ болохоор би одоо энийг хүссэнээрээ удирдаж чадна. Энийг унтрааж чаддаг болно гэсэн үг. Энийг би энэ дээр аваачаад дарчна. Тэгээ надаа ghast tear энэ хэрэг болно. Энэ болохоор айгүй хэрэгтэй зүйл энэ ghast tear гэж. Энэ болохоор сүнснээс унадаг байх аа. Тий. За, энэ юу руугаа тэгээд гаръя дөө. Хэрэг болох материалууд аваад нэг building block аваад тэгээд даалсны шүлс хэрэгтэй байна. Би одоо explorer хийнэ. Explorer. За энэ. Энийг хийх байгаа. Энийг хийхэд тулд энэ honey comb хэрэгтэй. А би бас явандаа зөгийний farm хийнэ. Энэ honey comb гэдэг саяны харуулсан юм бол айгүй их хэрэг болно. За чи энийг хийхийн тулд ингээд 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 тэгээд цүнхнүүд авах юм дөө. Аа, миний цүнх зөндөө байх ёстой одоо. Энэ нэг бас сэлэм байсан шүү дээ. Энэ damage бол нэлээн дажгүй. Тэ аймар удаан. Минийх бол харж байна уу? 24 damage, attack speed нь хөөрхөн өндөр. Тэ ер нь бол дажгүй. За өөр чинь энд emerald байгаа юм байна. Номнууд байгаа юм байна. Энд юу байгаа юм бэ? Энд бол god байгаа юм байна. Тэгээд amethyst маань энд байгаа юм байна. Энэ доод талд харагдаж байгаа нэг ногоон бөгж биш үү энэ. Нүхний доод талд энэ болохоор эргэн тойронд ургацаа хурдан ургуулдаг гэсэн. А энд тэг хоёр биш шүү дээ. А энд байна, энд байна. Хэд байгаа юм бэ? Ингээл 5 байгаа юм биш үү дээ. Кварц ер нь данж эдэрт байт юм уу? Кварц Up loot хаана? А энэ. The White and Rare Loot chest гинэ. Байс чинь Thorn Barn Dungeon Nether. Nether-ийн dungeon-д юу байт юм байна? Ой юу тэгсэн гарчдаг шин. Байхгүй маань л да. Энэ нэг ухт юм уу? Кварцтай энэ батны нэг өө энэ зэвсэгнүүдээс байх л юм байна. Энэ 0 1 rolls гинэ. Би одоо 100 chest нэгэд нэгдэн л байна гэсэн үг л дээ. Энэ бол батны байх юм шүү дээ. Кварц гэжсэн энийг ухаж энэ хаана юм бол? Тэжи small blimp гинэ. Тэр одоо манай миний бүх юм байгаа. Small blimp. За энэ явах шиг шүү дээ. А 1000 аашгаа юм байна. Ааш юм байна. Яг л а ийш юм уу? А ийшээ явах юм байна. А энэ уулнуудыг давах, луунуудыг л яах л юм байна л да. Өнгөрч явах шаардлага гарах юм байна. Нөө энэ нөө та нарыгаа давраад байгаа юм байна. Аа яг гарыг гэхэр. Mob-лүүдтэй болсон чи аймар юм унаад нөгөө. За замаасаа модолоо шууд ингэж унтаад явъя. Йоо, энэ луг нэг өдөр би яг алнаа жинхэнэ ална. Villager-үүдийн газар юм шиг байна. Лээл. Ой, юу вэ? Юу аймар. Энэ бичгнүүд рүү зөмөл зүгээр нэг урд вэ waste байж идэг ш. Nice, nice, nice. Болж шүү, болж шүү. Жилттэй. Үй. Ой, ой. Оо. Иргэдээр сайн харахгүй л ёо, энэ дахиад луу байна. Ийм л газар явсан юм биш те, ингээд тойроод. Not bad, not bad. Явах 500 блок юм байна. Тэр нэгийг авчаад би ч ер нь ихэнд Waystone юугаа ажиллуулдаг, фармаа ажиллуулдаг болох гээд байгаа те. Йой ёо. Данж мэн гэж. Оо, энэ дээр бас нэг Waystone байсан юм биш. Яаж аятайхан буух вэ? Биш өсөрчүүлж чадахгүй л ах л та би. Аа. За, зүгээр шатаар бу, шатаар бу. Чадахчгүй юм байна. Айгуул үхэд гай бол. Оо, тэгс ой, надтай зодлох гээд ирснээр шууд юугаа гаргачихсан шүү. Хөөхөн. Шууд сэлмээ гаргасан, надтай зодлох гээд унадаг гэнэ. Ой, ёо, юу вэ? Аа? Нэг зүгээр ургамал ургаад ирдэг гэнэ. Тэсээ зүгээр алга болцсон зомби, алга болдог эффект зомби бомби юм болов уу гэж бодсон чи. Fuck, ногоон мод шүү дээ. За за, юу юу. За, энэ ч одоо тэр чигээр trap шүү дээ. Тэр. Trap trap trap. Тэр. Одоо эсрэг бөмбөг салгаад байгаа юм ааш. Байгаагүй ч юм уу? Байгаагүй юм шиг байна дөө. Jump boost байна. Энэ нэг сонин юм байна. Энэ илүү биш дажгүй юм биш те. Энэ юу юм бэ энэ? Аа. Бонус өндөр өгдөг. Өө, энийг дахиад хий та. Small lamp. Ой, ийш байсан юм шүү дээ. Бараг өнгөрөө явцсан юм. Юу вэ? Аа. Оо. Үй, хөдөлдөггүй би. Өө, ямар зэвүүн бар хой. Өөрлөө нь ойртож ирсэн биш. Өөрлөө нь ойртсон чи өсөрцөн шүү. За, тэгвэл дээшээ гарыг ирээ одоо. Оо. Оо, энэ. Яа. What? Аймар ирсэн чинь guys. Шат нь ажилдаггүй шат байна. Тэр яг ямар ч хэрэгтэй хүний амьдралд гэснэ. Тэр одоо ард нь юу гэсэн. Аа. Нээрээ ажилдаггүй шат юм уу? Оо. Оо, боль тэгвэл. Дээш гард юм уу шарандаа? За, тэгвэл энэ авъя модыг фармд. Элдэв янзын mob байна уу? Mob. Оо, ой ой. Байж шít. Аймар цочиж байдаг те. Оо, энэ дэлхийн хамгийн гайтай юм инвентори дүүрэх шít. Ер нь бол. Дажгүй шүү, дажгүй. Нэлээн таалагдаж байна. Mobs. Э. Slime яагаад төрөөд байгаа? Энэ ингэж дээш гард юм байна. А, ингээ болчихж байгаа юм биш те. Тэр дээр юу юу вэ? Зүгээр л энэ байгаа байна. Ай ай, trap trap trap. Энийг түр байж байгаад өөдөхөр орохгүй бол pickaxe маань дууслаа. Quartz. Nice. Nothing quartz. За, ингээл болоо юу? Аа. Нууц хавдар байдаг л байхгүй юу? Оо, nice gem. Гэж. Болчоо. Хэрэг болно. Яагаад орохгүй байгаа юм бэ? Зөөр хулгайлчих юм байна уу? Нэг бүтэн тонцсон. Хэл болоо юу? Зөө зөө. А тийм л юм байна л даа. Гадаа харанхуй болсон байна. Map Explore хийдэг гэдэг нэг амжилт олсон. Энэ Keyboard-ос гараа авсан чинь л чтийм байна. Гайхалтай. Йоо, Warden City хөөе. За, энэ тэгвэл юу байгаа юм байна даа? Warden City. За, тэгвэл энэ ингээ зоогоо ич. Оо аа. Эм бой за. Оо. Аймар гэв гарч ирд юм, би нэг эргүй юм. Left pocket, right pocket gives chance to win enemy. Энэ яаж хийд юм бэ? Аа? А, энийг хийд юм шүү дээ. За, тэр ингээд одоо ингээд удирдаж болно гоё нь. Зөө зөө. Удирддаг болчлоо. За, дээр нь аймар хөрх waystone гүйлгээд Тэр зомби. Өө, буглаа ичдэг шүү. За. Ингээ ич. Нэвгээ цэгцлээд. За, ажиллаж гин үгүй юу харцгаая. Ажиллах ёстой. Яг ажиллахгүй юм? Хаана тасалдчихв? Аа? Аа, тасалдчихв. Чаавас range нь хүрэхгүй байгаа юм уу? Хэлээч. Одоо хүрч ийн те. За. За, энэ ингээд төрөө ээжийг тэр оронд task ууд авъя да. Одоо юу их вэ? Одоо би болноо л За, эднэрийг хийцгээе. Кварц олох task тай байгаа юм байна. Там руу ороод кварц аваад энийг хий, энийг хий, энийг. Биш. Gem dust байна. Мод. За, ингээд нэг шинэ юмтай болж авсан шүү. Дараагийнх энэ. Энийг сүүлчих. Энийг эс одоогийн дараагийн task аар энийг хийх болно. Энийг хийхийн тулд энийг пеналчи smooth stone 2 gem dust 2 gem dust гэж энэ дараачих нь хийж болох юм биш үү? Энийг бараг хийвэл хийж эхэлсэн юм биш үү? Яг болов надаа ягаан өнгөтэй юм. Оо, байна ой. За, тэгээд 2 netherite 3 энэ надад бол зөндөө netherite байгаа дөө. Энийг бол арай ч чадахгүй юм байна. Энийг бол арай л чадахгүй юм байна. Nether Star Star гэд. Гэхдээ бараг надаа би бараг хийж чадна дөө. Хийж чадахгүй гэсэн хийх гэдэг те. За. Нэг iron, тэгээд надад чи юу байхгүй мó, нүүрс э чаавасаа нүүрсээ бүр ингэх байсан юм уу? За, ингээд эд нар нь болохоор яадаг юунууд вэ гэхлээр armor уудаа аягүй сайн болгодог гэх юм уу? Тийм, armor уудаа сайн болгоход эд нарыг хийхийн тулд sigil гэдэг зүйл хэрэг болно. Энэ sigil ч энэ аймар хийгддэг sigil шүү дээ. Энэ хэрэг болно. Энэ нь болохоор чулуу нэмнэ. Одоо энэ Dragon Breath гэдэг хэрэг болно. Энэ хэрэг болно. Аягүй ховор, энэ аягүй ховор ш. Эний их чинь болохоор энэ хаа. Болоогүй. Энэ болохоор нөгөө чулуунуудыг зэвсэгнээс салгадаг гэх юм уу? Энэ болохоор armor аас сайжруулна. Энэ хийхэд хамгийн амархан нь. Тэгээд гүний занар хэрэг болох. Oh, no way. Холдоорой миний юунаас. Гүний занар тийм ээ. Одоо гүний занар ямар бага байна. Гүний занар farm дах юм биш шүү. Харагдат. Ой, эднэрээр баах юм. Өө ёо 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 ёо. Энэ mob farm унтарчаа үстэй хаанаас юу төрөөд байгаа юм бэ? Оо, assault тай байгаа юм шүү дээ. Аа, тэгээд энэ дээр нь юм орж ирж байгаа юм үгүй юу? Нэрэг юм шиг дээр төрөөд байна те. Яг дээр төрөөд байна. Мэдээд байгаа байхгүй. Тэр энэ дээр болох хэвээр хоглыг. Оо, тэгсэн тэндээс аймар legendary loot bag уначихлаа. Оо, за энэ big problem шүү ер нь бол. Boom. Oh, Nether Star, okay. Slot эзэлнэ. Энэ болохоор энэ. Энэ энэс цаашаа байдгүй юм байна те. Би тэгээ магнет яаж хийх юм? Аа, энэ хэрэг энийг хийхийн тулд энэ нэг хийх юм бай. Нэг хийх юм байна. 3 redstone, 2 string, тэгээд бараг байгаа дөө. Байж string харсан дээрэс нь харсан дээр энийг авчээ. Ингээд гүний занар байжийг. Netherite байжийг байжийг байж юугаа гэлсэн. Оо. Нэг iron. Тэр эндээс нэг гусч тийм үү, энэс тэгье та тий. Ажиж юу? Ингээд яг блокер блоклж. Йоо, nice. Одоо энийг нь хийхэд бол оо, nice. Аа. За, энийг гоё газар тавина. Энд тавьчих тийм үү? Одоо энэ дээр ингээл item хийгээл sigil ээ хийгээл. Тий. Энэ яг ордог нь ашгүй таарчлаа. Одоо энэ дээр sigil одоо ингээл харж байгаа сте тий. Энэ ингээд юу ч хөө энэ дээр шар бичигтэйнүүд нэмэгдэнэ. Өөр так тэгэхдээ damage муу ирж байгаа юм байна. Би speed нэмнэ бас хөөрөх. Оо, энэ төгс болж байгаа юм шиг байна. Your difficult level by item ignore. Durability damage-ийг 15%-аар ингээд үл skip. За, мэдэхгүй. Ignored гэнэ, ямар ч үл тоомсорлно гэж юм. За, энэ дээр сэгэлэх. Аа, би бүр аймар олон нэг дор олон юм хийгээд тах юм аа. Аа, gem dust-уудаа бүгдийг аваад жагаад ямар ихийг хийч. За, таарчлаа шүү. За, одоохондоо ингэж хийгээд энийг хийж тийм үү? Энэ болохоор beading гинэ. BT socket. Weakness-тэй энийг хийчих. Энэ. За, ингээд хийчих сая. За, nice. За, энэ түр эднэрийг ингэж хийгээд энэ одоо хэрэггүй те. Юугаа эцэс гол хийх юм. Юу. Өөрт ч архи дарсны юмнаас хол. А? А. Oh my God. Shit. Энийг хийх. За, ингэж байгаад нэг хийх тулд гурван redstone, нэг diamond. За, холдоорой, guys. Гурван redstone лээ мартуулаа хийчих юм аа. Gold, gold, gold. We need gold. Ингээ болчих юм шүү. За за. Гээл болчин дөө. Өгч байгаа юм чаас нэг. Ийм өөр хийдөө. Өө, юу аймар Nether Star өгөөд байна. Нэг аймар gem унасан. Энэ бас энэ болохоор 515 юу өгнө гинэ? 10 damage. Бас яах вэ? Надад бүр 2-ын 2 байна. Бас 515. Ингээл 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 ингээл. Ой. Үү, ямар гоё харагддаг armor вэ? Энэ дажгүй байна. Энэ нэлээн дажгүй байна. За, энийг одоо би яагаад. За, одоо хамгийн гол зүйл бол мэдээж энэ тоглоомд enchant гэдэг зүйл байгаа. Enchant, enchant. За, эндээс гаргаж ирнэ. За, эднийг бүгдийг нээчихье дөө. За, Гамба boy иргэн ирлээ. За, gold, gold, gold. Level өсөж байна. Oh, no way. Ийм хог юм өгмөөргүй байна. Бом. Юу вэ? Level. Оо, ар гэн. Оо, level өгөөрэй. Оо, хэд авах юм бэ? Ой, нэг ч level байхгүй юу? Оо за болол. Dark Color өгчлөө. Ямар гомдмоор юм бэ? Level level level. Юу чи юу ямар их elytra вэ? Йоо за nice nice. Nice. Хоёр дараалал level д болцсон шүү. Болж гин болж гин. Энийг л ойлгохгүй байгаа юм даа. Энэ яг үхээ тэрэнгүүт тотем шиг ажилт юм шиг байгаа. Бэлтээ зүүн. Agent лут. Оо яач вэ? А charm ны юуг яадаг штэ. Болох болж гинэ үү? Болоогүй байна. Энэ айгу ховор бөгж юм шиг байгаа. Юу гарч ирэх юм те? Йоо энэ хот яадаг айл юм бэ? Тэр shop дээр гайл а биш байна. Darknut Apple гэн. Энэ одоо яах вэ? Энэ юм Full Darkness гэх boss байдаг. Үгүй ямар хэрэггүй юм. Болсон village ажилд оруулъя да. Та хоёр яг ингээ байж. Цаг нь болохоор та хоёрыг ажилд оруулна. Оо за энэ юуныхаа farm ыг янзлая. Бүх iron гуудаа цуглуулж агаад нэлээх hopper хийгээд hopper hopper hopper. Chest chest дээр модоор хийсэн ч болох юм байна. Гурван hopper юм уу? Өөр мод эдэр байхгүй юу? Нэг chest байна. Ингээд Оо чавас. Тэ. Оо юу тэгснэ? Шууд юугаа эвдээ ичих юм. Бас сэгэлгүй. За энэ pickaxe болцсон. Waste одоо цүнх минь хаана байна? Энэ байна. А тэгээд би waste гэх юм байна. Хаана байна? Stone. Энэ. Дөрөв. Тэгээд amethyst энд байх хэвээр одоо. Emerald. Энэ нь яадаг гэхээр аймар том давуу талтай дарж. Ингээ өссөн газар руу ингээ явчихна. Тэгээд хязгааргүй дуусна гэж байхгүй. Cool down-тай 20 хэдхэн секунд аймар OP. За одоо ингээл нэлийн хоолоо хийлээ гэж бодож байна. Оо, яг орлоо шүү дээ. Оо, ямар. Оо, энэ ямар эвгүй damage тэй юм бэ? Бүх. Оо ёо. Damage бол чанга нөө. Лаачгүй ямар их dragon юм бэ? Луун эндээ биш шүү дээ. Бэли бэли бэли. Хэдэн луутай юм бэ? Оо, 1 2 3 4 5 6 7. Game of Thrones тоглоод байгаа юм ааш. Бүр арай л их луутай юу. Азар ухаантай тулдаад дунд нь явсаар байгаад хоёр бараг Эй, гэвэн юунаас аймар хурд авчив. Сүүдэр доор нөгөө миний юу ажиллаад хурдан гүйгээд байх шиг байна. Энэ маань ажиллаад vanish тэр. Yes, урд данжин байх шиг байна. Яг ийшээ явцгаая. Урд байна залуу. Залуусаа урд байна. Данч бид ийш уначихлаа. Юун дээр хүрээд ирэв? Оо гэс гэс гэс. Пүү аллаа. Ямар аймар юм бэ? Е. Е. What the fuck is Vindicator? Oh, no way. Унтъя унтъя шүү тунти. Oh my God. Хэдэн мянган метр вэ, guys? 6376 метр. 6300 блок гэсэн үг л дээ. Тэгээд сэлэм байна уу? Энэ гайнуудыг гэлт зайлуулаад. Оо юу юу вэ? Оо юу вэ? Би энийг ашиглах гэдэг чи. За нэг нэгээрээ нэг нэгээрээ ямар хурдан гүйдэг. Оо энэ damage мэмэж бол сайн юм биш зуулан бол. Яа тэгээд 800 level. Яа за guys, өнөөдрийн бичлэгийг ингээд энэ хүрээд дуусгая. Тэгээ бүр яг тэрчлээ. Маш дийлдэрсэн байна. Дараагийн бичлэг дээр хэдүүлээ 6300 м яваад өөрийнхөө item ыг авнаа. Тий. За. Бичлэгээ энэ хүрээд үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Лайк болон subscribe дараарай. За bye guys. Дараагийн бичлэгээр уулзцгаая.